Аав, арай гэж ирхэн болчиход ирэхэд битгий няцахнуулаад байдаа ядаргаатай юм. Сарвалцаад байгаа юм уу та тэр яа. Болчих. Аа. Чи нүдэн дээр гуйжуулаад унагаачихдаг байж тээ. Ус! Ном! Хон! Чи эрд цэргийн албаа хаагаад ирж байгаа хүнийг яаж байгаа чи? Яах вэ чи хүний ганц юм шүү дээ. Чи тийм догсоод байж. Аавын ганц болгон нь хааны нэ. Аавын ялга нь аадын яа болго. Сармалцаад байгаа юм уу та яа болго. За өртөө миний борго яа нялга яа нялга. Яа болго миний яа болго миний. Аавын ялга нь ваа. Сарвалцаад байгаа юм уу та яа болго нялга нялга. Чи нараа. Бүр эргүүцэн тэлээ хураг шиг юм болгоо ажиллаа. Баялаг эрдэнэ бос. Ном хон зүүн тийш эрг алхаад марш. Алхаад зурч юм уу та аавын бандгар нь яа нялга минь яа нялга яа нялга. Өөлгөн алгаж ийн үү аль аав нь харъя та ямар өөргий. Ёо эрдүү яа болгон яа болго яа болго. Аавын нялга чи. Сайн байна уу? Хөөе. Нааш хүртээ. Хөөе. Та миний баруун талын чихэнд Дэмчиг ах нь байна гэд хэлээд өгөх үү? Яаж байгаа? За би сонсчээ. Дэмчиг ах нь байна. Ээжээ. Биш ээ. Амьсгаадж байгаад хэл дээ. Дэмчиг ах байна. Арай биш ээ. Юу хүүхэд болсон юм байхад зүрх амар гардаг байж та. Баялаг тэрэн. Зүүн тийш эрг. Алхаад марш. Алхаад зурсан байж аавын бандгар нь. Хөл дарж байгаа юм шиг алхаж байгаа юм уу? Яа болгоо яа болгоо нялгаж нялгахи аавын бор. Энэ хоёр өнөөдөр харихгүй. Гү чи дэлгэрсээ гараад хүүхэд битгий багчих. Ой! Миний нутаг сайхан шүү. Аг та нартай адил. За гэртээ харих минь. Магнай! Магнай! Тамира. Тамира. Чи сайн уу? Сайн. Манайхан сайн уу? Бүгд сайн. Аав ээж чинь сайн биз дээ? Сайн. Чи сайн уу? Сайн. Би чамайг ямар их санасан бэ? Би ч гэсэн. Цэрэгт байхдаа би чамд зориулж бүр шүлэг зохиосон шүү дээ. Ямар? Бүсгүй хүнээс нэг л авиа гаргахад бүрэнкийн орчлон тэр чигээрээ гэрэлтэнэ гэж. Ямар хөөрхөн. Аймаар удаан бодож зохиосон. Энэ бол философи ухаж ойлгоорой. За. Би одоо ээж аав дээр өмсүүлчихэд хоол цай идчихэд танайд шөнө 11 цагт яваад очъё. Ээ. Ээж аав дээр очихгүй болохгүй шүү дээ. За тэгвэл хурдан ирээрэй за юу. За чи гадаад тэргэн дээрээ унтаж байгаарай. За. Би чамд тамхины галаар дохио өгнө. Тэгээрэй. Баяртай. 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 Би чамд хайртай. Би ч гэсэн. Баяртай. Багнаа. Одмаа. Чи сайн уу? Сайн. Манайхан сайн уу? Бүгдээрээ сайн байгаа. Би чамайг ямар их санасан бэ? Би ч гэсэн ямар их санав. Цэрэгт байхдаа би чамд зориулж шүлэг зохиосон шүү дээ. Ямар шүлэг? Бүсгүй хүнээс нэг л авиа гаргахад бүрэнкийн орчлон тэр чигээрэн гэрэлтэнэ гэж. Ямар гоё шүлэг вэ? Аймаар удаан бодож зохиосон. Би одоо ээж аав дээр очиж нэг хоол цай идэж өмсүүлчихэд танайд шөнө 11 шээ. Нэг цагт яваад очъё. Чи гадаа тэргэн дээр унтаж байгаарай. Тамхины галаар дохио өгнө. Хурдан ирээрэй. Би чамд хайртай. Би ч гэсэн хайртай шүү. Аа. Хүлээж шүү за. Баяртай. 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 Йоо, яг баригдах чинь шүү. За. Багнаа. Аня гиндүү. Чуканя. Сайн уу? Сайн, миний дүү сайн явж ирсэн үү? Манайхан сайн уу? Сүм сайн байгаа. Би таныг ямар их санасан бэ? Би ч гэсэн дүүгээ их санасан. Цэрэгт байхдаа би танд зориулж шүлэг зохиосон шүү дээ. Ямар шүлэг? Биш ээ, нэг гоё шүлэг юу лээ? А тий. Чука эгчээс нэг л авиа гаргахад шувуу тэр чигээрэн цуриатнаа. Ямар гоё шүлэг вэ? Аймаар удаан бодож зохиосон. Гайхамшигтай. Би одоо ээж аав дээр очиж хоол цай идчихээд танайд шөнө. Ингэн 3 цагт яваад очъё. За тэг. Та гадаа тэргэн дээр унтаж байгаарай. Тэгэлгүй яах вэ? Би тамхины галаар дохио өгнө. Тэгээрэй. Баяртай. Ирнэ шүү. Аха. Мартваа. Аха. Хүлээж байна штэ. Аха. Оо, ядаргаа. За. Хөөе! Хөөе! Хэн ээ? Хэн бэ? Хэзээ вэ? Харин нөгөө юу чөлөөгөр ирээд явсны дараахан чинь л ийм юм болчихлоо. Өө, балруу. Аль хэдээ? А? Бүгдээ. За. Э болгоомжтой. Ямар эвгүй юм бэ? Өө хаана вэ? Аавын дөө чи нэг эвлэхгүй байна надад. Үгүй тормож инээгээд нь штэ. Хөөе. Ахын хөө чи энэ ерөөсөө биш вэ. Хөөе. Та надаа нөгөө нэг үгээ хэлээд өгөх үү? Би чамд хайртай гэдэг үү? <laughs> Биш ээ, ондоо үг хэлж байсан штэ. За. Аа, гадаа тэргэн дээр унтж байгаарай. Би тамхины галаар дохио өгөөд хоёулаа ингээд Биш ээ. Яагаад вэ нөгөө нэг Д үсгээр эхэлдэг? За. Лов чалганы орд ороод хоёулаа юу яагаад ингээд мингээд. Өө, биш вэ штэ. Али аваад ир. Өө. Энэ уурхайчдаас гарцаагүй болчлоо л доо. Ёо. Тийм байлгүй дээ. Хэнийг хүүхэдтэй болгох вэ гүй вэ гэдгээ мэддэг залуу шүү. Үнэн. Хайраа. Энэ улаан барам чи намайг хайрлаад байна уу даа? Нөхөр цэргийн хардад тэгхэн баялаг баяр магнай. Эр цэргийн албан нэр төртэй хагаад нутагдан эцэн минь хүрэлцэн ирлээ. Олон сул зогс. Сайн байна уу та? Сайн байна уу? Таны бид ингээд дангүй. Үгүй яг баяж л. Хөө болж нутгаас нэг ч гэсэн ийм гял цал тэр төрж идэг аа. Алив ахдаа тэмдэг өлгөж. Тэмдэг байгаа. Аа яа, бүр цүнхний доор орчихсон байгаа юм байна. Маргааш би Эрдэнэ зааны найран дээр авдчих. Эрдэнэ зааных найр хийх гэж байгаа юм. Маргааш 11 цагаас шинэ гэрийн найртай гэсэн шүү дээ. Яа ашгүй гиз гарч явъя. Миний хөө. Ахдаа парм огч. Аваарай, аваарай. Нэр нүү? Нэр нь та аваарай, би танд өгнө. За чи.